Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн музейн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн хилц хэсэг асуудлыг Улсын хурл 2020 оны 10 дугаар сарын 23-ний өдрийн хуралдаанаараа хилцэж, анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хооронд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа явууллаа. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны 2020 оны 2-р тогтоолоор хуулийн төслүүдийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх, бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Ч.Ундрам, ажлын хэсгийн гишүүдээр Улсын хурлын гишүүн Хэ Ган Хуяг, Бэ Жаргалмаа, Цэ Мөнхцэг нар ажиллав. Хуулийн төслийг хилцэх явцад байнгын хорооны гишүүд хууль санаачлагч болон ажлын хэсгийн гишүүдээс асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх хуулийн төсөлтөй холбогдуулан Улсын хурлын гишүүдээс болон ажлын хэсгийн гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналуудыг нэг бүрчлэн хилцэж санал хураалт явуулсан бөгөөд үндэсний болон Улсын музей төрийн хамгаалтанд байх талаар Монгол Улсын харьяат 16 хүртэлх насны хүүхэд музейн үзүүлэлгийн танхимаар үн төлбөргүй үйлчлэх талаар Төрийн болон орон нутгийн өмчийн галерейн үйл ажиллагааг энэ хуулиар зохицуулах талаар музейн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг 8 жилийн хугацаагаар олгох талаар засгийн газар төрийн өмчийн музейд үндэсний улсын бүс нутгийн гисэн зэрэглэл тогтоох талаар музейн санхүүжилтийн талаар музейн сан хөмрөгт байгаа түүх соёлын дурсгалт зүйлд хамаарах үзмэрийн үнэлгээний талаар соёлын өвд хамаарах үзмэрийг судлах, сурталчлах зорилгоор музей хооронд төр солилцох талаар музейн сан хөмрөгөөс соёлын өвд хамаарах үзмэр хасах талаар тус тус санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн музейн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг нэгтгэн томьёолж та бүхэнд тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Музейн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шинжлэх ухааны технологийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хилэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.